Шинэ коронавирусын халдварын эслээс урьдчилан сэргийлэх чиглэлээр авч байгаа арга хэмжээний талаар та бүхэн товч мэдээлэл хийя. Өнөөдөр энэ хуралдаанд мэдээлэл хийхэд мэргэжлийн холбогдох байгууллагуудын төлөөллөд бүгд байгаа. Тэгээ та бүхний дараа нь асуулт гарвал мэргэжлийн хүмүүс тодорхой хариултууд өгөх болно. Энэ шинэ вирусын халдвар бий боллоо гэдэг мэдээлэл Монголд улсад дэлхийд даяар гарснаас хойш Монгол улсын засгийн газар 2 удаа, улсын онцгой комисс 2 удаа, за өнөөдөр бас үндэсний айлгүй байдлын зөвлөл хуралдаж энэ аюулаас урьдчилан сэргийлэх шаардлагатай тохиолдолд авч хэрэгжүүлэх арга хэмжээнүүдийн талаар ярилцаж ирсэн. Тодорхой арга хэмжээнүүдийг авч байна. Би хамгийн сүүлийн мэдээлэлээр өчигдрийн 1 сарын 30-ны өдөр улсын онцгой комисс хуралдаж энэ хуралдаанд эрүүл мэндийн сайд, гадаад харилцааны яам, зам тээврийн хөгжлийн яам, боловсролын яам, мэргэжлийн хяналт ерөнхий газар, хил хамгаалах ерөнхий газар, нийслэлийн онцгой комисс гэх мэтчлэн холбогдох цагдаагийн ерөнхий газар, хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам холбогдох газрууд оролцож өнгөрсөн 7 хоногийн 5-р өдөр онцгой комисс хуралдаж түүнээс хойш авч хэрэгжүүлсэн арга хэмжээний явцын талаар, одоогийн нөхцөл байдлын талаар, цаашдаа арга хэмжээний талаар ярилцаж тодорхой шийдвэрүүд гаргаад хэрэгжүүлээд явж байна. Өнөөдөр Монгол улсын үндэсний айлгүй байдлын зөвлөл хуралдсан. Үдээс хойш засгийн газар дөнгөж сая хуралдаж дуусаад бас тодорхой арга хэмжээнүүд авах шийдвэр гаргасныг та бүхэн танилцуулъя. За, өчигдрийн онцгой комиссын хуралдаанаар яг энэ вирусын тархацын байдал, өвчлөлтийн байдал, урьдчилан сэргийлэх талаар авч байгаа арга хэмжээнүүдийн талаар тус тус одоо та бүхний асуултанд хариулж манай сайд нар ярина. Би онцгой комиссын чиглэлээр өчигдөр хийх авсан арга хэмжээнүүдийн талаар мэдээлэл өгье. За, улсын онцгой комиссыг нөхцөл байдлын мэдээллээр тухай бүр хангаж цаашд мэдээлэл солилцож хоорондоо уялдаа холбоотой ажиллахыг үүрэг болгосон холбоотой газруудад засгийн газрын 30 дугаар тогтоол засгийн газрын хуралдаанаас гарсан энгээр энэ чиглэлийн арга хэмжээг зохион байгуулах шаардлагат хөрөнгийн хэмжээг батлсан. Энэний дагуу тодорхой арга хэмжээнүүдийг хөрөнгөө зарцуулаад аваад явж байна. За, коронавирусын халдвараас урьдчилан сэргийлэх зорилгоор хөлийн бом, торой цайрын бүс дүүрэг үүсгэж байгаа онцгой байдал, хил хамгаалах цагдаа, мэрэгжлийн хяналт, гайлын байгууллагын ажилтан албан хаагчдын хамгааллын хэрэгсэл, эм бэлтэмлэр хангах хөрөнгийн асуудлыг шийдэх асуудлыг өчигдөр бас ярьж шийдсэн. Эмнэлгүүдийн бэлэн байдлыг хангуулж байна. Эмч мэрэгчлэтнүүд, резидент эмч нарыг дайчлан ажилуулж байгаа. За, орж ирсэн сэжигтэй тохиолдол болгоныг мэрэгжлийн үүднээс шалгалт хийж, шинжилгээ авч, ажиглалт хийж өнөөдрийн байдлаар Монгол улсад коронавирусын халдвар авсан, өвчилсэн албан ёсны тоо мэдээ байхгүй байгаа. За, голомтын бүсээс ирсэн өвчин шинж тэмдэглэлсэн иргэдийг тусгаарлан бэлдсэн байр бэлдсэн байгаа. Холбогдох захиан байгуулалтын арга хэмжээнүүдийг авч байна. Коронавирусын халдвараас урьдчилан сэргийлэх тэмцэх арга хэмжээ шаарддаг санхүүжилтийн асуудлыг тухай бүр засгийн газар хилэлцэж засгийн газрын нөөц сангаас хөрөнгө гаргаж энэ асуудлыг шийдэж явж байна. За, зам тээврийн хөгжлийн яамны шугамар эрүүл мэндийн яам, мэргэжлийн хяналт ерөнхий газараас гаргасан зөвлөмжийн дагуу нийтийн тээврийн хэрэгслийн эрүүл ахуй халдвар судлалын нөхцөлийг сайжруулж холбогдох байгууллагуудтай хамтран ажиллаж байгаа. Түүнээс гадна бүгд найрамдах хятадар дулсаас Монгол улс руу орж ирэх Монгол улсын иргэдийг тээврлэн Монгол улсад авчрах, за энэ тээврийн хуваар графикийг гарах шаардлагатай бол нэмэлт тоног машин техник хэрэгсэл хуваарлах, ирсэн хойно хөлийн бомтууд дээр мэрэгжлийн үзлэг хяналт хийж шаардлагатай хүмүүсийг тусгаарлах арга хэмжээнүүдийг авч байгаа. Ташрам дэлхэд хэвлэл мэдээллийн хэрэгслэр бас
зөвхөн одоо асуулт асуугаад оруулаад байгаа юм шиг зарим буруу ташаа мэдээлэл гарсан байсан. Энд бол яг дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан зөвлөмжийн дагуу ийм тохиолдолд улс орн даяар бүх улс орнууд мөрдөг нийтлэг дүрм журм аргачлалын дагуу асуулга авч өгүүлэмжийн тэмдэглэж үзлэг хийж зөвхөн одоо халууны нүзөө зогсохгүй мэрэгжлийн эмчнэр бомб дээр ажиллаж шинж тэмдэг бүх зүйлийн үзэл шаардлагатайг одоо тусгаарлаж хяналтанд авж байгаа. За шинж тэмдэг илрээгүй хүмүүст бол тусгаар нь заавар зөвлөгөө өгч нэвтрүүлж байгаа гэдгийг хэлэх байна. За хүнсний бас энэ ийм үйл явдлууд үээр болоод байдаг буруу ташуу мэдээлэлс болоод нийгмийн дунд буруу ойлголт үүсэх буруу мэдээлэлс болоод жишээ нь манайд одоо нэг хэсэг хэд хоногийн өмнө хүнсний хангамжийн асуудалтай холбоотой зүйл гарч магадгүй гэж хүмүүс олноороо зарим дэлгүүрүүдээс одоо хүнс бөөнөр нь авах энэтэй уялдаад хүнсний бүтээгдэхүүний үн нэмэгдэх юм зүйл гарсан. Одоо бол арай гайгүй байна, намдсан. За энэ талаар бид нэр бас хүнсүүдэд ажих юм нас холбогдох мэдээлэл авч нөөц болцоогоо тооцол шалгаж үзсэн. Энэ дээр хүнсээр дутагдах өдрийн асуудал гарахгүй гэдэг одоо мэрэгжлийн байгууллагуудын зүгээс хэлж байгаа. За аймаг нийслэлийн засаг дарга нарын онцгой комиссийн дарга нарт өгсөн үүргүүд байгаа. Уламжилт сар шинэ байрыг зөвхөн одоо гэр бүлийнхээ хүрээнд тэмдэглэхийг бүх нийтэд уриалж байгаа. Бүх шатны төрийн болоод хувийн хэвшлийн аж ахуй нэгж байгууллагууд за нутгийн зөвлөл хамт олны зохион байгуультай зоолголт, төрийн зоолголт энэ үеэр явагдаж янз бүрийн арга хэмжээ түүний дотор үндэсний бүхэн барилдааныг бол явуулахгүй гэсэн юм шийдвэр гарсан байгаа. Ер нь бол засгийн газрын хуралдаанаас 3 сарын 2-ны өдрийг хүртэл нийт улс орн даяар мөрдөх онцгой дэглэмийг зарласан байгаа. Энэ хүрээнд дээд арга хэмжээнүүдийг авч байгаа гэдгийг хэлэх байна. За өнөөдөр засгийн газар хуралдаж тогтоолын төсөл дөнгө сая хуралдаж дуусаад байж байна. Бид нэр хилийн зарим хилийн бомбтуудыг хаах үйл ажиллагаанд нь хязгаарлалт тогтоох тухай шийдвэр гаргаад байж байна. Ингээ хилийн тухай хууль за дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан сануулга зөвлөмж бусад улс орнуудад мөрдөж байгаа дэглэм журам ялангуяа бүгд нарт хятадлалстай хилэлж байгаа улс орнуудын зугаас авч байгаа арга хэмжээнүүд энэ бүхнийг харгалзаж үзээд за манайх бол хятадтай хамгийн урт одоо хуурай замаар хилэлдэг улс орнуудын нэг. Энэ онцгой нөхцөл байдал бүх юм харгалзаж үзээд бид нар дараах шийдвэрүүдийг гаргахаар шийдэд засгийн газраас сайн шийдвэр гаргалаа. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн удирдамж бас энэ чиглэлээр гарсан. За унд юуны өмнө Монгол улс бүгд найрамд хятад улсын хилийн агаарын зам, төмөр зам, авто замын бүх бомтор бүгд найрамд хятад улсын иргэд бүгд найрамд хятад ард улсаар дамжин монголоор дайрч өнгөрч байгаа эсвэл Монголд ирэх 3 дахь улсын иргэдийг 20-р сарын 1-ний өдрөөс өөрөөр маргаашаас гэсүг 3-р сарын 2-ний өдөр дуусах хугацаанд Монгол улс руу нэвтрүүлэхгүй байх юм арга хэмжээ авахар шийдвэр гараад байна. За хэдийн талаас ирэх Монгол улсын иргэдийг ер нь бол зөвхөн агаарын замын буян тухайн нисгүүд л замын үүдийн галт хэрэгний буудлаар авч байхаар ийм шийдвэр гарч байна. Гэхдээ энэ өнөөдөр шийдвэр гарч байгаа учраас бас одоо өнөөдрийн байдлаар бүгд нарамд хятад улсад манай нилээд олон иргэд ирж амжаагүй байж байгаа. Ер нь бол иргэд бүгдээрээ нутг руугаа ирэх гэсэн байдалтай байгаа. Бид нар сүүлийн өдрүүдэд энэ иргэдээс гарсан хүсэлтийн дагуу галт хэрэгний одоо цуваан вагон нэмж автобус гарах үйлчлэгээр иргэдээ ингэж татаж авч байна. Гэхдээ иргэд байсаар байгаа. Тийм учраас энэ бусад бомбтуудаар Монгол улс руу нэвтрэх хүсэлтэд ирж байгаа Монгол иргэдээ 2-р сарын 6-ны өдөр хүртэл тодорхой 2 бомбтоор нэвтрүүлээд за тэрнээс хойш бол зөвхөн одоо энэ замын үд ирээний бомбт буян тухайн нисхийн бомбтоор нэвтрүүлэхээр ийм шийдвэр гарч байна. Энэ нь өөрөө бас бидний энэ хил нэвтрч байгаа халдвар дамжуулж
дамжиж болцсохгүй цэгүүдийг аль болохоор цөөхөн байлгаж хяналт шалгалтаа хатуу тавих шаардлагатай бол арга хэмжээ авахд бүх хүчээр нэг газар цөөхөн газар төвлөрүүлэх үүднээс ийм арга хэмжээ авч байна. За энэтэй холбогдуулаад бүгд найрамдах хятад улсад одоо байж байгаа Монгол улстай буцаад ирэх гэсэн Монгол улсын иргэдэд мэдээ хүргэх ажил өөрөөлөл 2 сарын 1-ээс эхлээд хэл хаагдах нь 2 сарын 6 хүртэл зарим хүмүүст хэл хөрөхгүй байх гэдэг хэл одоо мэдээл хөрөхгүй байх магадгүй гэдэг үднээс зүүн талд одоо баруун талд 2 бомтоор Монгол улс руугаа нэвтэрч болно. Тэрнээс хойш бол зөвхөн ирээн буян тухайгаар замын үд буян тухайгаар нэвтэрч байх болох нэ гэдгийг бүх хэвлэл мэдээллийн хэрэгслүүд за мөн хятад ажиллаж байгаа манай дипломат төлөөлөгчдийн газрууд за мөн энд байгаа ахトゥ хамаатан садан өрөө хөтн хятад улсад байж байгаа нутагтаа ирчихэж байгаа хүмүүс байгаа бол энд байгаа Монгол улсын өнөөдөр мэдээлэл авж байгаа иргэд тэр хүмүүстээ бас сайн мэдээллийг хүргэхийг хүсэж байна. За тодорхой нэр заасан бомбтуудаас бусад Монгол хятадын хилийн дагуу автозамын боогтууд бомбтуудыг 3 сарын 2-ын хүртэл бүгдийн төр ханаа. Ер нь энэ хугацаанд Монгол улсын иргэд Монгол руу ирэх энэ хөдөлгөөнийг хийн. Бусад улсын иргэд ирэхгүй гэдгийг бас хятад улсын иргэд бол ялангуяа энэ голомттой өвчний голомтлсон болоод байгаа. Үндсэндээ бүх мужууд нь өвчин тархсан байгаа. Хятад улсын иргэд бол Монгол улс руу нэвтрэхгүй ийм дэглэмд орж байна. За энэ хооронд замын үүд ирээн төмөр замын бомтоор хил нэвтэрч байгаа ачаа тээврийн галт тэргүүнүүд хуваарийн дагуу зорчин. Энэ бол бид нар иргэдийн хөдөлгөөнийг хааж байгаа юм. Нөгөө талаараа бас энэ худалдаа арилжаа хүнсний хангамж үйлдвэрлэл үйлчлэгээ явуулахтай холбоотой урдаас оруулж ирдэг итгэмжлэгдсэн битүүмжлэгдсэн ачаа бараа энэ зөвлөдүүдийг бүгдийг хэлээр нэвтрүүлэх ажил хэвийн үргэлжилнэ гэдгийг хэлье. Харин энэ хуваарийн дагуу үйлчлэгээ явуулж байгаа үйлчлэгээний ажилтнууд галт тэргний зүтгүүрийн бий бүрэлдэхүүн агаарын хөвлөгийн багийн гишүүд бол энэ 20 сарын дэглэмд хамаарахгүй байхаар тогтоож байгаа. За хэл хаан гэдэг бол өөрөө маш олон талын үр дагавартай. Зөвхөн одоо нэг талаар бид нар мэдээж энэ онцгой дэлхийд даяар төгшөөр зарлаад байгаа өвчнийг нутагтаа оруулахгүй байх орс энэ талаар сэргийлэх арга хэмжээ орж ирсэн үед нь эмчлэх, ангаах арга хэмжээ авах юмдаа гол анхаарал тавихаас гадна бас одоо бусад бүх юмнуудаа хаачих болохгүй гэдгийг бол засгийн газар дээр ярьсан. Ийм учраас худалдаа арилж яаны хүнсний бүтээгдэхүүний Монгол улсаас гадагшаа гаргаж байгаа төсвийн орлогыг гол бүрдүүлж байгаа нүүрс, нефть ийм одоо бүтээгдэхүүнийг гадагш нь гаргах энэ ажлууд бол хийгдэд явна гэдгийг хэлэх байна. Энэ дээр онцгойлон бид нэр манай гол экспортын бүтээгдэхүүнийг гадагшаа гаргаж байгаа бомбтууд дээр ажиллаж байгаа автоэврийн машин тэдгэрийн жолооч нарын хувьд онцгой анхаарал тавьж ажиллана. За ер нь бол сүүлийн энэ төрүүчийн засгийн газрын хуралдаан онцгой байдлын улсын онцгой комисс хуралдсанаас хойш бол манай гадагшаа юм тэрвэрлж байгаа машин жолооч нар бол хөлийнхэн дотор богино хэрэгэлт хийгээд цаанаас нь хэдэн талын одоо жолооч нар ирж авдаг манайх наанаас авцдаг ийм дэглэм үндсэндээ ороод явж байгаа гэдгийг хэлэх байна. За өнөөдрийн засгийн газрын хуралдаанаас ийм шийдвэрүүд гарч байна. Бусад одоо эрүүл мэндийн яам, бусад яамдын шумаар хийгдэж байгаа ажлын талаар манай сайд нар улсын хурлын гишүүдийн асуултанд хариулахдаа тодорхой
зүйлүүдийг хэлнэ гэж бодож байна. Өнөөдрийн засгийн газрын хуралдаанаар бас бид нар Найрамдах хятад улсад энэ одоо өвчин гарсан үйл явдал болж байгаатай холбогдуулаад буцалтгүй төсөлмж үзүүлэх юм шийдвэр гаргасан байгаа. Энэ үнэгээ дипломат шугамар хятадын талд мэдэгдэж бас хүнд хэцүү үед байгаа хятадын ард түмэнд хятад улсын засгийн газарт болцооныхоо хэмжээгээр дэмжлэг буцалтгүй төсөлмж үзүүлэх асуудлаа шийдвэрлсэн гэдгийг хэлье. За одоогийн байдлаар яг тэр өвчний голомт болсон уухай надад манай 33 иргэн амьдарч байгаа. Бүгдээрнтэй Бээжинд байгаа элчин сайдын яамны зүгээс холбоотой ажиллаж байгаа. Хоёр иргэн тэндээ үлднэ гэсэн байр сууриа бичгээр аль биесээр ирүүлсэн. 31 иргэн Монголд очио биднийг аваач гэсэн хүсэлтээр ирүүлсэн. За бид нэр манай гадаад харилцааны яамны шумаар ажиллаж байгаа. Өнөөдөр бид нэр онгоц нисгэж иргэдэд татж авах зөвшөөрөл хятадын талаас гаргуулж авсан. Ингээд одоо яг хятадын талын гадаад харилцааны яам, Уухан нотын гадаад харилцааны алба, эрүүл мэндийн байгууллага, хэл иргэний нисгийн байгууллагуудаа онгоцоо хизээ явуулж хизээ иргэдэд татж авчрах вэ гэдэг нь техникийн асуудлуудаа ярьж тохиролцоод байж байна. Өөр хугацаанд энэ иргэдэд авчирна гэдэг бас хэлье. За би ингээд товч дуусгах хэрэг бид нэс асуух, надаас асуух, холбогд сайд нараас асуух асуулт байвал бид нар дэлгэрэнгүй хариулъя. Анхаарал тавьсан баярлалаа. За мэдээлэлтэй холбогдуулан асуулт асуух улсын хурлын гишүүд байна. За зөвхөн цөөнхийн бүлгийн гишүүд асуулт